Сайн бацхан уу. Хэрэгтэй хамтдаа ярилцсан чөнгөс үгтийн подкаст машинкийн эпизод эхэлж байна. Энэ удаагийн зочноор маний хайртай ихч маань хүрэлцэн ирсэн байгаа. За тэгээд юун түрүүнд би танарт яг 2022 онд чинь зориулсан маш гоё teenage plan гэдэг энэ дэвтрээ танилцуулъя гэж бодож чинь энэ дэвтрийг Diamond Mind үүсгэн байгуулагч Захиралтай хамтарч гаргасан өдрийн тэмдэглэл байгаа. За энэ тэмдэглэл нь болохоор өөртөө ихтгэл төр өсөлтийг бүтээгээд яг өсвөр насны хүнд яг зориулсан яг 2022 оны чинь илүү чамд яг амжилттай илүү тодорхой яг төлөвлөхөд чинь тусалсан яг юм дотор. Энэ дотор маань яг юм 7 хэсгээс бүрдэж байгаа. Яг эхлэл хэсэгтээ болохоор яг цаг төлөвлөлт, мэрэгжил сонголт, гадаад хэл сурах шалтгаан, өсвөр насны хувийн имиж гэдэг яг сэтгэл зүй гэдэг яг өсвөр насанд чинь зориулсан яг хөрөмтлөл үүсгэх гэдэг яг энэ сэдвүүдээр эхэлдэг. За дараагийн хэсэгтэр болохоор яг сар болгонд чинь зориулсан яг сар болгоно төлөвлөж яг гол гол зүйлсүүдэд бичих яг 2022 онд чинь зориулсан хэсгүүд байгаа. За тэрний дараах тэр бас яг хувийн хөгжил талаас чинь 2022 оны амжилтаа тэмдэглэрээ шинээр сурсан зүйл, өөрийгөө сольсон гайхалтай мөчүүд, за 2022 онд уншсан номууд гэх мэтлээ яг чамд зориулсан яг 2022 оны ч илүү үр бүтээлтэй болгоход тийм тусалж чадах тийм төвтгөр байгаа шүү. Тийм учраас Diamond Mind-тэй холбогдоод юм уу эсвэл интер номуудаар энэ номыг зарж байгаа шүү. За тэгээд энэ номтойгоо холбогдуулаад яг 2022 он гарсан байна. Тийм учраас үзэж байгаа үзэгчтэй бас шинэ оны мэд. Тэгээд өнөөдрийнхөө зочинтой би яг цаг төлөвлөлт, яг цагийн менежмент гэдэг зүйлийн тухай ярилцъя гэж бодож байна. За юу түрүүн та эхлээд өөрийгөө илүү дэлгэрэнгүй танилцуулж байгаа. За ийм гоё подкастэнд тагж байгаа уурж оролцуулж гад баярлалаа. За намайг Нэгтвэгийн Солонго гэдэг. Одоо болохоор би ингээд банк санхүүгийн салбараар санхүүд хуульчаар ажиллаад бол 5 жил болж байгаа. За 2011 оноос 2016 онд болохоор Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургуулийг эрхцөөч гэж мэрэгчлэлээр төгссөн. Дараа нь болохоор 2019-өөс 21 оны хооронд болохоор санхүү эдийн засгийн их сургуулийг бизнесийн удирдлагын мастер суралцаад бол төгссөн байгаа. За тэгвэл цаг төлөвлөлт гэж яг таны хувьд юу вэ? Цаг төлөвлөлт гэхээр ер нь бол хүмүүст ингээд анх төрөхт нь бид нар ч гэдэг юм үүтэй хүн болгон өөр өөрийн чадвар, авяас тий одоо эцэг гэхин нөр, байгалийн хөгжлүүд нь бүгд өөр байдаг. Гэхдээ хүн болгонд яг нэг ижлэгэн зүйл байдаг. Энэ болохоор хоногийн 24 цаг хүн болгонд ажиллах байдаг тий. Тэр 24 цагаа хүн хэрхэн өөрөө оновчтой төлөвлөж өөртөө өгөөж бий болгож чадсанаар хүн болгоны одоо ингээд амьдралынх нь явцны чадвар, чатамжууд нь өөр болоод эхэлдэг байна. Тэгэхээр бид нэр яг өөрт манд байгаа энэ ижилхэн 24 цагаа оновчтой зөв төлөвлөж сурсанаа босод үетингийнхаа найз нөхдөөс илүү даваа талтай би болно гэсэн үг байгаа. Тэгээд цагаа төлөвлөхийн хамгийн үндсэн гол зорилго нь юу ах юм бэ гэвэл та цагаа төлөвлөж чадсанаараа өөртөө тэг илүү чадвар чадамжтай боломж гэдэг юм үү те илүү их эрг бүтэмжийг бий болгож чадах юм л үндэс байна л да. Таны үед яа цагаа төлөвлөлдөг вэ? Та чинь ингээд хоёр ихтэй Монгол улсын маш томоохон ихтэй сургуулиудыг төгссөн байна. Тэгээд өөрөө хүүхэдтэй тэгээд бүтэн цагаар ажилладаг. Таны үед яг цагийн төлөвлөлт гэдэг зүйл дээр яг ямар арга барил ашигладаг вэ? Ер нь яг хүн ер нь яагаад эхлээд тэ цагаа төлөвлөх хэрэгтэй байдг юм бэ гэдэг ярьж зөвлөл зүгээр барьлаа гэж бодож байна. Цагаа төлөвлөхөөс хүн ер нь өмнө нэг тодорхой зорилготой байх хэрэгтэй байгаа. За их чинь яг ингээд өөр дөрөө жишээ аваад үзэх юм бол бүр ингээ багасаа эхлээд би ерөн жоох ингээ төлөвлөж юмнуудаа ингээ явдаг байсан. Тэгэхээр бол ямар нэгэн гинти шалгалт ч гэдэг юм үү те ингээ сурагч байх та эсвэл ингээ семестрийн төгсгөл нүг өдрлийн төгсгөл ч гэдэг юм уу ингээ хүүхдүүд жоох стресс чигэлдэг штэ нүг бүх ингээ шалгалтууд ингээ асуудах хөстэй байдаг. Шалгалтын дүн гарах гад байдаг. Тэгээ яг нөгөө аль хичээлээ ингээ барьж хийх хөстэйгаа ингээ мэдхгүй. Тэгээд нөгөө олон багш дээр асуудах ёстой байхад яг алийг нэглэе мэдхгүй байгаа болохоор ингээ дүн дээрээ те нэг зарим хичээл дээр асуудахгүй зарим дээр нь асуугсан ч гэсэн нөгөө төдийлөн өөрийнхөө хүсэж байгаа үнэлгээг авч чадахгүй байгаад сэтгэл санаагаар унах гэдэг юм иймэрхүү асуудалтай байдаг. Би яг ерөөсөө тийм асуудалд орж байгаагүй яг ингээ одоо ингээ бодохоор яагаад вэ гэх юм бол би аль эртнээс төлөвлөдөг байсан. Цагаа төлөвлөлийн хамгийн үндсэн гэх юм бол эхлээд зоригтой байх хэрэгтэй. За одоо 10 жилийн сурагчийг зүгээр жишээн дээр аваад үзэх юм бол за би ингээ нэгдүгээр үлрэл гэж ярьдаг шүү дээ. Бас төгсөөд удсан болохоор мартчих. За нэгдүгээр үлрэлдээ би бүх хичээлдээ ингээд 80-аас ч юм уу 90-с дэж үнэлгээтэй суралцнаа гэд нэг зорилго тавьж болно. За тэгэнгүүтээ тэр зорилготой хүрэхийн тулд би хичээлүүдээ мэдээж шалгалтаа сайн өгөх хэрэгтэй. Би даалтаа цаг хугацаанд нь хураалгах ёстой те. Багш ингээд асуух гэсэн тэр үед нь асуух ёстой. Энийгээ төлөвлөн. Тэгэнгүүт 10 жилд
хүүхдүүдийг нөгөө бүх ур чадварын зэрэг хөгжүүлэхийн тулд бараг 17-8 хичээл ордог штэ. Тэгмэд маш олон хичээл орно. Бүх багш нар даалгавар өгнө. Тэр даалгавар хэдүүд хэрхэн ингээд цагаа оновчтой зөв төлөвлөх вэ? Бидэл дээр төлөвлөгөөг л гаргах хэрэгтэй хүн өөрөө. Тэгээд зорилгоо тавьчин. А зорилгоо тавьчингуудаа одоо ингээд нэгдүгээр үйлрэлтэд би ингээд 80-аас дээш суралцсан. За эсвэл арай ахлах ангид орчгоор те. Их ч нь бол ингээд Монгол улс их сургуулийн хуульчин сургуульд одоо орноо гэд гэрээрээ ярилцаа шийдчихсэн л да. А тэхийн тулд одоо математик, нийгмийн конкурс өх хэрэгтэй. А тэгмэд би энэ хоёр хичээлээ бусад хичээлээсээ арай түлхүү сурах ёстой юм байна. А гэхдээ ерөнхий хичээлээ сурсныхаа дараа энэ хоёр хичээлээр илүү татлага авъя багш нараас ингээд хичээлийн заалгыг гэдэг чинь юм хөө байдлаар төлөвлөгөө гаргана. За төлөвлөгөө гаргах дээр болохоор маш олон янзын арга байдаг л да. За миний хувьд болохоор ингээд хамгийн эхлээд ингээд янз янз арга хэрэгжилжсэн. А одоо бүтлгүүч гэдэг юм уу төдийлөн надад өгөөжтэй байгаагүй нүд нэг юм бол нөгөө төдүүл лист гэдэг өдөр тутмын те өглөө би ингээд 7 цагт басна. За 7:30 гээд ингээд ормороо засаад хураагаад цайгаа уугаад эхлэн за 8 гэхэд хичээлийг гэрийн даалгавраа хийж эхлэн гэдэг ч юм уу. Яг ийм цагаар ингээд бичиж чад төлөвлөгөө бол төдийл үр ашиггүй байдаг. А энийг зөвхөн би өөр дээрөө биштэй өөр ингээд олон хүмүүс дээр харж байгаа болохоор оновчгүй байдаг. А тэгээ би хүүхдүүдийг яг ямар байдлаар цагаа төлөвлөсөө гэж хүсэж байвал ABC гэдэг ч юм уу. Яг тэ өнөөдөр та ингээд хүсэж байгаа яг зорж байгаа тэр зорилгод чинь чамд хамгийн хэрэгтэй байгаа нь юу байгаа юм? Жишээ нь би их сургуульд орохын тулд надад математик, нийгмийн хичээл хамгийн сайн хэрэгтэй. Тэгвэл би ертөнцийнхөө хичээлийг одоо тэг өглөө 8-аас 1-ийн хооронд хичээлээ үзэж дууснаа дараа математик нийгмээрээ математика нэг 2 цаг бэлддэг, нийгмийн 2 цаг бэлддэг. За тэгээд цагаа ингээд бүхэл бүхлээр нь илүү төлөвсөн оновчтой байдаг. Тэгээд хичээлээ тарсныхаа дараа би нэг цаг амарчингуудаа дараагийн цагаас нь эхлэнгүүтээ одоо яг өөрийнхөө хүсэж байгаа тэр те олон улсын олимпиадад орохыг хүсэж байгаа яг мэдээлэл зүгээр бол тэр мэдээлэл зүгээ бэлддэг ч гэдэг юм уу те. За хэлэндээ анхаарч байвал гадаад хэлнийхаа тэр мэдлэгтээ анхаарч яваад ингэж бүхэл бүхлээр нь төлөвсөн илүү оновчтой байдаг. Таны үед хөөхтэйх та төлөгийг ямар аргад ашигладаг байсан бэ? Их чинь яг сая тий айгүй олон арга ингээд хүн чинь юу өөрөө ингэж хэрэгжүүлээд за энэ илүү надад тохирох юм байх тохирохгүй байх гэдгийг бас мэдэж болдог тий нөгөө тийгүр бас одоо ол илүү намайг нөгөө хүүхэд байхаас ч гэдэг юм уу илүү ингээд хүмүүс гоо мэдээлэл ингээд хуваалцдаг болсон тийм болохоор бас ингээд цагаа хэмнэх үднээс гоё гоо подкаст дуу ч гэдэг юм уу хүмүүсийн ярилцлагыг уншиж чад өөртөө оновчтой гэж сонгож болно. За миний хувьд болохоор ингээд өөртөө ингээд таарахгүй ч юм айгүй олон төлөвлөгөө гаргаж ирсэн. Тэгээ ингээд сүулт ингээд харангууд илүү би яг ингээд нөгөө том том үлрэлээр нь гэдэг юм үү те. За одоо ингээд 21 оны би 3 дугаар үлрэлт яг ийм ийм ажлуудыг хийн. За энэ ажлыг хийхдээ энэ өдөрт нь нэг иймэрхүү тэгээ одоо өдөр болгон би ингээд 1-2 цагийг яг ингээд мэрэгчлээ дэвшлүүлэхдээ ном уншин нэг 2 цагт нь болохоор гадаад хэлнийхаа чадварыг сайжруулна гэдэг юм уу нэг иймэрхүү байдлаар ерөнхийдөө том зургуулаар нь илүү хараад хүн явах юм бол илүү өгөөчтэй байгаад байгаа юм. Тэрнээс биш ингээд жижиг жижигээр нь гэдэг юм уу цаг цагаар нь хэтэрхий ингээд хийх нь төдийлөн өгөөжгүй оновчгүй байгаа. Яг миний хувьд ч гэсэн яг төдөлс дээр яг ингээд хийнгүүд ингээд зөрөөд идэх байхгүй юу яг төлөвлөсөн цагаас яг ингээд 1 минут ч үлдээхгүй ингээд тэдээс тэдээ оронд цайгаа уух баг ингээд 0 орох ингээд хоол идэх одоо ингээд хичээл намайг одоо ингээд амрах гэдэг өнгөд яг ингээд гинтин гинтин ажлуудаас ер нь болоод ингээд зөрчигдөөд тэмүүд ингээд бүх юм нь ингээд оронгоор эхлээд яг цагтаа байснасаа явах уу эсвэл доошлуулаад бүгдийг нь хийх үү гэдэг асуудлуудыг тулгардаг ус тэгвэл яг ихэнх хүүхдүүд яг цаг төлөвлөлтөн дээрээ юун дээр нэг алддаг юм шиг санагддаг бай. Хүүхдүүд гэхээс ер нь бол хүмүүс яг адилхан дээр ингээд эхлээд одоо за би ингээд он гарахаар л одоо он гараал эхлэхээр сте нэрээ хичээлээ сте ална гэлтэй дэгдэгтэй одоо би сте он сурч эхэлнэ ч гэдэг юм уу. Тэгээд айгүй эрчимтэй нэг 7 хоног эсвэл нэг 14 хоног ч гэдэг юм ингээд айгүй эрчимтэй явдаг. Тэгээд өөр дээр хит ачаал авчдаг байхгүй яг ингээд нэг бүрчлэн цагийг төлөвлөөл минут ч үлдээхгүй дээ ингээд төлөвлөлдөг. Тэнгүүд хүн яг ядраад эхэлдэг. Тэр чинь өөр чинь дадал болоогүй байдаг. Дадал болоогүй нэг өдөр болгон хийхэд аюу хэцүү. Тэнгүүд хүүхдүүд маань залхаад за за би өөр болохгүй юм байна. Би чадахгүй юм байна. Би угаасаа юм муу юм байна гэж шууд болчдөг. Тэнгүүд бид нар яг л адилхан. Яг л адилхан хүн. Яа чамаас босоод хүүхдүүд илүү арай амжилттай сураа, суралцаад байгаа вэ гэвэл тэр хүмүүс ерөөсөө зогсохгүй байгаа байхгүй ингээд зогсохгүй өдөр болгон яг нэг өмийг дадал болгож байгаа. Цаг төлөвлөх юм бас нэг чухал юм боёо. Нөгөө тал нь юу гэдэг вэ гэх юм бол чамд дадал суулгаж эхэлдэг байгаа. Хүн ер нь бол аливаа юмгийн 21 он гэхээр нэг дадалтай болчдөг. Тэгэхээр яг ингээд цагаа төлөвлөөд
чи 21 оныг нэг зүйлийг хийлээхэд тэрчин чиний бие дадал болж эхэлж байна гэсэн. Чи өөрөө хүссэн хүсээгүй тухайн зүйлийг хийхийг ингээ би бислогч ингээ цаанаасаа хийхэд чамд эхлээд ингээ амар хэцүү хүлээж авдаг байсан бол сүүл рүүгээ ингээ гайгүй болно эхлэн гэсэн. Тэгээд а нөгөөдөө хүүхдүүд маань бас ингээ аягүй хурдан хугацаанд амжилтанд хүрэхийг хүсээд байдаг те. Ингээ гадаад хэл сурлаа эсвэл нэг математикийн хичээл дээр хоцрогдлоо байжгаа ангиарныхаа төрөлхийн тулд нэг сар болоод төрүүлчих юм шиг хараад байдаг. А магадгүй чи ингээ сарын дотор төрүүлээж гэдэг юм үү те арай ингээ ангиас илүү болж болно. Тэгтээ тэр маань хэдий хурдан хугацаанд чи тэр амжилтанд хүрсэнтэй адилхан буцаад унахтаа ч гэсэн аягүй хурдан байдаг. А тийм болохоор хүмүүхдүүд юуг аягүй их сайн одоо ингэж ойлгож аваасаа гэж хүсэх юм бол яаралгүй шамдах хэрэгтэй. Нэг хичээл дээр байсан ч гэсэн цагаа төлөвлөгдөө ч гэсэн яг өнөөдөр чи ингэж ямар нэгэн гадны хүчин зүйлээс ч юм уу болоод төлөвсөн ажил чинь ингэ бүтлгүүтлээ гэхэд маргааш чи юу гэдэг нь цагаа яг төлөвлөгөөнийхөө дагуу л явах хэрэгтэй. Тэгжээж аливаа юмд яг ингэж нөгөө цойлж гарч ирдэг аа шүү. Тэрийг бас хүүхдүүд маань сайн анхаараасаа гэж хүсэж. Тэгвэл хүүхдтэй болсоос хойш яг цагийн төлөвлөлт нь одоо ингээ өөрчлөлтүүд орсон уу? Аа. Асуутал тулгарчих юм уу? Жишээлбэл яг өсвөр насны хүүхдүүдэд яг дүүтэй болох ч юм уу эсвэл яг хичээлээ хийж хажуугаар нас нэг өөр сургалт нэмэгдэх тиймэрхүү асуултуудад яг адилхан байж болох юм болов уу гэж бодлаа. Ер нь тэг хүнд нөгөө нэг шин зүйл ингээ бий болохоор хүмүүс тодорхой нэг стресстэй тийм хэсүү хэсээгүй ингээ өмнөх амьдралын хэв маяг өөрчлөлтүүд эхэлж байгаа. А хүүхдүүч швэс ингээд нэг дугууланд явж байгаа дахиад шинэ дугууланд явахаар арай нэг өөр болоо тий. Тэгэхээр хүн ингээд стрессдгүү, стресс нь ч тэрнээсээ хурдан гарах хэрэгтэй. А тэр чадвар юу байдгийг юу вэ? Багаас ачаал аваа сурцсан байдаг ч юм уу тий. А багаасаа яг ингээд чи төлөвлөгөөд сурцсан байх юм бол за окей. Би ингээд нэг шинэ зүйл гарч ирлээ. Энийг одоо байгаа амьдралынхаа хэв маягт хэрхэн уялдуулах вэ гэдэг өнцгөөс нь хараад аль болох хурдан өөрөө тэрийг ингээ өөртөө уусгаад л авах хэрэгтэй. Тэгэхгүй ингээ стресстэй, тэрэндээ бухимдаад, тэмгүүтээ өөрийнхөө ингээ дэ үдэ бүтэмжийг багасгаад байх юм бол яг ингээ сүрэг үр дагаварч үр дээр чинь л илэрнэ. Аа тэмгүүд их чихний хувьд одоо ингээ хүүхэдтэй болсны дараа бас үеийнхээ найзуудыг ингээ харахаж гэсэн адилхан ингээ бүгд ингээ дүмгэж хүүхэдтэй болж байгаа шүү. Аа тэмгүүд зарим нь стресж, зарим нь ингээ ууралж, зарим нь ингээ хүнээр туслуулж гэдэг юм уу те. Аа миний хувьд болохоор харьцангуй гайг өөрөө бүх тэр ачааллыг авсан. Аа яагаад тэгж ачааллыг авч ингээд даваад гарч чадчих дээ гэх юм бол нөгөө багаасаа бас төлөвлөгөө өгтөө байж чадсан нь л одоо нэг тий өгөөж надад ирж байгаа юм уу та. За тэгэл өсвөр насндаа яг та ямар хөвгт байсан бэ? Ер нь өсвөр насндаа яг над чиг байх та. Ямар охин байсан бэ? Бас ингээд ер нь бол яг адилхан л та. Миний хувьд болохоор юу байдаг байсан яг босод хөвгтүүдээс илүү н гэх юм бол юмэг орхиж байгаагүй ч юм уу? А тэрний юу гэсэн үг вэ гэх юм бол би яг ингээд бүх хичээлийг ингээд жигд барьж авч явдаг байсан. За хичээлээ тарсныхаа дараа ингээд дүүгээ харах хэрэгтэй те. Тэрийг ингээд аягүй ухамсарладаг. Зарим хүүхдүүд болохоор ингээддаг байхгүй бас хүүхдүүдийн алддаг юм нөх юм бол одоо би ингээд хуйлч олно гэж бодож байгаа шүү дээ. Тэмүүд хуйлч олохын тулд математик, нийгэм хоёр хамгийн хэрэгтэй. Тэр хоёр хичээлээр би элтэн үг шалгалт өгчөөж их сургуульд ордог. А тэгмүүд за хими хичээл хэрэггүй юм бэ. Би бас эмж болохгүй юм чи ингээ хими хичээлийг хийхгүй тэр хичээл орж байгаа цаг дээр хамгийн ард сунгуудаа өөр юм хийдэг ч юм уу те нөгөө математик нийгмийг хийгээд байдаг. Тэгэнгүүт хүүхэд ингээ нэг 2 3 юм дээр төвлөрмөд олон юм зэрэг амжуулах чадвар сулраад эхэлдэг. Аа тэгээд ирээдүйд амьдрал дээр ингээ зөвхөн ингээ хоёрхан юм хийгээ хүн яддаггүй байхгүй маш олон зүйл юм те ихтийн мэрэгчлэрийн ажиллаж байгаа гэсэн өөр жижиг шажин аюу олон юм хийн. Тэнгүүд хүүхдүүдийн орхидог юм нь болохоор ингээ юм үлдээж чи надад хэрэггүй гэдэг. Тэгэхэд амьдрал баялаг чамд хэрэг болчих магадгүй. А их чигний хувьд болохоор яг өсвөр насны дээр тэрийг өрөөсө орохгүй бүх юм жигд барьж авч явдаг байсан. А мөн ингээд найз нөхөд ангийн хүрээллийнхаа ч юм уу те ингээд найзуудынхаа хүрээллүүдийн ингээд гоё авч явдаг байсан. Тэрнэр аливаа их арай нэгдэг бусдаас жоох өөр байсан юм уу? А тэггүй болохоо хүүхдүүдээс ингээд штэ нэг хүүхдтэй найзлаа ангийнхныхаа бүгдийг орхитдаг ч гэдэг юм те миний ганцхан найз. Тэг ингээд төгсчөөд ангийнхантайгаа уулзах гэхээр нэг хоёрхан найзтай байдаг. Бараг зарим хүүхдүүд их сургуульд орсны дараа курсийнхаа хүүхдүүдийг танихгүй ч юм уу яг тийм байдаг. Тэгэхэд амьдрал дээр бид нэр гарч ирээд маш олон хүрээлэлд донд орно. Тэр хүмүүс чинь эргээд хоорондоо уулзна. Тэнгүүд ерөөсөө тэрийг орхиж болохгүй бүгдийг жигд барина. Тэнгүүд жигд барина гэнгүүд эргээл нөгөө амар тийм ингээд хязгаарлалтай цаг байгаа штэ хязгаарлал ингээд 24 тэрэнд чинь ингээд амжихгүй байх үтэй гэдэг зүйл гардаг. Тэгээ хэрвээ цагаа ингээд зөв оновчтой төлөвлөлчүүл бүх зүйл ингээд боломжтой байдаг. Ер нь Түрүү бас ингээд зөндөө ярьлаа хуйлч болохыг ингээд боддгоо байсан. Тэгээд нийгэм математик гэдэг яг хуйлч болоход хамгийн их одоо нөлөөсөн хүчин зүйл яг юу байсан бэ? Яагаад?
А ер нь бол яг нөгөө яг ахлах ангид орж ирээд гэрээрээ л ярилцсан л да ямар мэдрэгчтэй болох уу гэд. Тэгээ яг эмч болох уу? А эсвэл хуйлч болох уу гэж ярилцж байгаа. Тэгээ ингээ гэрээрээ ярилцаад а ер нь бол хуйлч нь илүү миний одоо үгэндэ өөрөө маань ингээ хувь хүнд маань илүү ингээ нэлцтэй юм байна гэдэг талаас нь гэрээрээ ярилцж байгаа шийдчихсэн. А одоо тэр мэдрэгчтэй хэр сэтгэл хангалуун байдаг вэ? А яг нэг суралцж байхгүй их сурвал нэгдэг курст ороод энэ нэгдэг курст болохоор ингээ ерөнхий бас хичээлүүд ордог байхгүй байна. Ингээл би тамир түүх улс төр гэдэг илүү мэрэгчлийн хичээл байна. Тий. Хуйлч асарж байхад нэгдэг курст би тамир ордог. Тий би тамир ордог. Одоо манай сургууль яг тийм байдгаас байхгүй. Тэгэнгүүт яг ингээ нөх хичээлийнхаа тийм ингээ хуулийнхаа хичээлийг нэг сая үзэхгүй болохоор ингээ мөн чанарын сая ойлгохгүй байж байгаа. Яг 2 дугаар курсаас эхлээд яг мэрэгжлийн хичээлүүд ороод ирдэг. Тэгээд хичээлдээ бүр их дурлаад мэрэгжлээ маш гоё дурлаад эхэлжсэн. Тэгвэл яг хуйлчаар одоо ингэ сорий гэдэг хуйлч болый гэдэг бодож байгаа. Би бас хуйлч болый гэж боддог. Яг тийм хүмүүстэд одоо зөвлөгөө өгөх юм бол эсвэл мэрэгчлээ сонгож байгаа хүмүүстэд яг юу гэж зөвлөх вэ? Маннайхан яг хөө зүгээр ингэ анзаараад байхад аваад нөгөө бас жоохон монголчууд ч юм уу ингэ жоохон цагийн аваад тулгадаг. Тэгээс эртнээс ингэ тэг ярилцаад зөвхөн ахлах ангид орохоос өмнө жүжтэй баг ингэ өөрөө ингэ хөгжүүлээд гэр бүлийнхэнтэйгээ багш нартайгаа тийм ах эгч нартайгаа ярилцаад надад илүү ямар мэдрэгдэл тохих вэ гэдгээ хэлээд шийдэх хэрэгтэй. За тэгээд ингээд шийдчихэнгүүтээ тухайн мэдрэгдлээр би суралцгын тулд ямар сургууль суралцсан дотоод юм уу гадагшаа юм уу гэдгээ шийднэ. За гадагшаа авах юм бол илүү нэг өндөр шалгууртай тийм хэлний оноо хэрэгтэй. За тэгэнгүүт ерөнхий эрдэм ингээд маш олон бас шалгалтуудыг англи хэлээр авдаг штеп. А тэднэртэй бэлтгэнт бол манайх болохоор одоо ингээ 12 дугаар ангид ороод сонгуул та бол хожимдж ийнё л гэж ер нь харна. Тэгэхээр эртнээ сайн төлөвлөлөд сонгох хэрэгтэй. За тэгээд ахлах ангид бол та илүү юу нэр анхаарах хэрэгтэй гэвэл яг тэр ирээдүйд өөрийнхөө зорж байгаа мэрэгчлэлээрээ суралцгын тулд ямар шалгалт өгөхийн тэр шалгалтын дээрээ бусдаас илүү давуу бэжээж та хийх боломжтой тий. Жишээ нь одоо ингээ Монгол хичээх нь болохоор конкурс өгч явах үед болохоор бараг жилд ер нь ойролцоогоо 40 орчим мянган хүүхэд хилцэн ерг шалгалт өгдөг штеп. А тэрнээс яг хуйлч болохыг зорж байгаас айгүй олон хүмүүстэйгаа яг Монгол улсын хуулийн сургуульд бол нэг 100 орчим хүн хөтл авдаг байхгүй. Тэгэхэр боддоо 40 мянган за яг бүгд тэгж ярихгүй мэдээж. За тэрний ядаж талан байлаа гэхдээ та 100 хүүхдээдийн үйд орж ижил тэр их сургуульд орох боломжтой болно л гэсэн. Тэгэхэр юу маань илүү байх вэ гэвэл мэдээж нөгөө өндөр оноо авах хэрэгтэй те. Тэгээ өмнө миний бас хилсэнчлэн хүүхдүүд нөгөө ингэдэг би энэ хоёр хичээл дээр л 800 оноо авчих юм бол орчих юм байна гэж бодоод байдаг. Магадгүй орж болно. Гэхдээ одоо бүх хүүхдүүд айгүй мундаг болсон. Яг адилхан 100-тэй 800 оноо авчих хүүхдээ лээ гэхэд та юугаар даваа байх юм бэх юм бол ерөөхдөө тний дээ нөгөө 10 жилийн чинь дүн ямар байсан бэ гэдгийг хүртэл хардаг. Тэгэхэд яг математикч ингээд 100 100 100 гэж явж ясна нөгөө хин биологч юм уу те эсвэл өөр хичээлч ингээд төдийлэн сайн биш ах юм бол бас орч хатга болчдөг. Тэгэхээр их чихэн өмнө хилээдсэн нөгөө бүх юмыг тэнцвэрийн сайн байрж авах хэрэгтэй. Ерөөсөөр орхитуулж болохгүй. Тэгээд би үүд энэ гэрээндээ ярилцаал яг ингээд хуйлч олныг сонгоцсон байсан чинь энэ мэрэгжил надад тохирохгүй юм байна. Би ер нь бол эмч болох хэрэгтэй юм байна гэж бодоод эхэлсэн чинь нөгөө хин биологи орхицсан байвал яах вэ гэдэг талаас нь бас харах хэрэгтэй. За үүгээр үн цэнтэй хэрэгтэй яриа орнуулж чадлаа гэж бодож байна. А тэгээд Чингис хөгтийн подкастын маань өдөрлөх цаг тондсон байна. Тэгэд нэмж хэлхийг хүсэж байгаа зүйл байна уу? А тэгээд одоо яг сүлт их юм бол бас юу яаж вэ? А бид нэг цагаа төлөвлөлчлөө, зорилгоо тодорхойлох хэрэгтэй юм байна. Тэрэндээ хүрэхэд бол цагаас яг нүртө төлөвлөх хэрэгтэй те. А тэмүүдээ хамгийн сүлт ингээ хүүхдүүд маань нэг эргэн хяналт хийхээсээ бас тэ өөрөөхөө ингээ аягүй өчргөө ингээ ачаалал аваа цагаа төлөвлөлөөл яваад идэг. А тэгэхэд нөгөө тэр маань надад яг өгөөчтэй байх нь үр дүнтэй байх нь гэдэг дээр нэг иргэн хяналт хийх хэрэгтэй. Нөгөө 7 хоногт очим эсвэл нэг ороо олон унтах гад нэг бидний хөвцөдөг шүү дээ. Нэг арай нойр хүрдгүүтэй. Тэмүүд за өнөөдөр би юу хийсэн гэдгээ сайн бодоод эдгээр маань надад хэр өгөөчтэй байх а өгөөжгүй байх нь за өгөөжгүй байх юм бол үгүй дээ. Ингээд нэг найзтайгаа яг ярьж болно. Тэгэхэд ингээд чи 3-4 цаг ингээд найзтайгаа байгаад ах юм бол тэр чинь нэг төдөлөө өнөртэйс тэрнээс нэг цаг ч юм уу дээ. Ингээд байгаа жоох ингээд өөрөө амраас хийгээд тэрийгээ сайн төлөвлөөд хэрэггүй зүйлээ орхиод хэрэгтэй зүйл дээр илүү ингээд үржлүүлээ сайн байгаасэ гэж хүсэж байна. Подкаст нь маань өргөдөж ирсэн чичэндээ маш их баярлалаа. Тэгээд цаг хугацаа засвлаад үнэхээр хэрэгтэйрээ өрнүүлсэнд баярлалаа. За тэгээд манай үзэгчд маань ч гэсэн яг 2022 онд алаад өгөөрэй. Цагаа үнэхээр сайхан төлөвлөөд яг 2022 онд төлөвлөж ирсэн бүх зүйлсээ бүтээгээрэй. Тэгээд тэр төлөвлөлтөнд илүү яг амжилттай үр бүтээлтэй өнгөрөх чинь туслах дэвтэр байгаа. Тэгээд энэ айл хэдийн худалдаанд гарцсан интер номууд сквал яг Diamond Mind-аас очиж авах боломжтой шүү. Тэгээд подкаста дуустал нь үдсэн үзэгчтэй баярлаа. Тэгээд Чингис хөгтийн подкаст энэ үрээд өндөрлж байна. Баярлаа. Баярлалаа.